Нам. Юу лээ? Дэвтэр шугам өөр өнгийн зэт өнгийн цаас, за бал байна. Оо, зэт их сайн. За. За. Шүүгээнд юу юу байна? За, хэн хэлэх вэ? Шүүгээнд юу юу байна? Бата дүр. Цүнх, өөр. Энэ юу вэ? Гутал. Там. Цамц бай. Аа, цамц байна. Та та. Байна. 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 За, бичээрэй. За. За, нааш анхаар. За, одоо бүгдээрээ гарч ирээд, босч ирээд энэ зургнуудаас нэг нэгийг аваад хэн юу гэсэн асуултанд хариулах, хаана хариулах вэ гэж тавиад байгаарай. За, за. Оо, нэг нэг нэгийг авлаа. Дуртайгаас ав. Оо, за. Эндээс авсан байна. За, нохой. Цэвэтэй. Өвөө. Өвөө гэсэн. За. За, яг вэ? За, одоо хараа, хэн гэсэн асуултанд хараарай. Хэн гэсэн асуулт хэн бэ? Эгч энэ. Өө, тогооч. Энэ хэн бэ? Өө, юу вэ? Өө, сурагч, их сайн байна. Энэ хэн бэ? Өө. За, юу гэсэн асуултанд юу юм? Гол. Нохой, энэ юу вэ? Сургууль. Их сайн. Машин. За, тэгвэл одоо бүгдээр хэнтэй гэхээр яаж бичигдэх вэ? Юутай гэхээр яаж бичигдэх вэ? За, наад өнгийнхаа цаасанд өнгийнхаа цаасанд. Аа, тий. За, маш анхаараарай. За, бичээд дууссан уу? Дууссан уу? Зөө, их сайн байна. Өө, их сайн байна. Зүйтэй. Өөтэй мөхөнтэй сургууль зөв байна. Өө, ямар сайн хүүхдүүд вэ? За. За, одоо тэгвэл бүгдээрээ өгүүлбэр зохиоё. Өгүүлбэр зохиож бичье. Өгүүлбэр зохиоё. За, хэн бичих вэ? За, бичээ. Хараа, хэнтэй гэхээр бид нар яасан? Эгчтэй гэсэн. За, юутай гэхээр голтой, тийм ээ? За, нохойтой. За, тэгвэл одоо энэ үг байгаа өгүүлбэр бодож бүгдээрээ бичье. За, хэн бичих вэ? За, бичээч. Наа, хэнтэй гэсэн. Эгчтэй хан гэхээр за. Хараа. За, та нар өөрсдөө бодож байгаад дэвтэр дээр бичээрэй. Энэ хараа, эгч хэнтэй гэж байгаа шин. Ба. Аа. Тэ? Зүйтэй. Аа. Мах авч байна. Чи энэ мах гэдгийг бичээ. За, дэлгүүр рэс гэхээр яах вэ? Яа, дэлгүүр хүнсний дэлгүүрээс яадаг юм? Тийм, дэлгүүр дэлгүүрээс зүйтэй юу авсан чи сая? Аа, зөв. Зөв. Зөв байна уу, буруу байна уу? Сайн харна шүү. За. Мах авлаа. Эгчтэй. Эгч. Тэ. Эгчтэй, эгчтэйгээ хамт явж байгаа дэлгүүрээс юу авсан? Мах авлаа. За, зүйтэй. За, одоо хараарай. Энийг би. Чи тэрийг энийг яа? За, бичээрэй. За. За, бүгдээрээ өгүүлбэр зохиоё одоо. Эмээ. Авлаа зүйтэй. Эмээ хэн бэ? Эмч. Эмчээс эм авлаа зүйтэй. За, бичээрэй. За, энийг юу гэх вэ? Хэн бэ? За, багштай хэн хэлэх вэ? За, наашаа. За, анхаараарай. Бичихгүй түр хүлээ. За, одоо ярья. Хэн бэ? Зурагч дуугарна шүү. Дуугараа. Зурагч дүү дөө дүүтэй их сайн дүүтэй хаашаа явж байна? Зургуйл хаашаа? Сургууль руу Оо, явлаа. Зүйтэй сургууль руу явлаа. За, зүйтэй. За, одоо тэгвэл бүгдээрээ цэцэг суулгаж үзье. За яа. За, бос. За, бүгдээрээ одоо цэцэг ингээд барихаасаа өмнө бүгдээрээ дасгал хийе. За, нэгээс 10 хүртэлх тоог биеэрээ ингээ хийж үзүүлье. За, хараарай. 1 1. За, 2 2. За, 3 3. За, 4. Суугаарай. 5 5. За, 6 7 8 9 10. За, баярлалаа, суугаарай. За, одоо бүгдээрээ бичихгүй шүү. За, нэг нэгээр гарч ирээд энэ тохирсон асуултуудыг тавиад. За, эхлээ. За. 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 За, одоо бүгдээрээ цэцгээ тавья. За, энэ багш нь энэ навчны ингээ ард нь ингээ өгүүлбэр бичсэн байгаа. Энийг аваад зөв бичээд энийг энэ бичээд асуултыг тавиад тааруулаад зөв байвал найзууддаа шалгуулж үзчихэд энэ дээрээ тавина. За юм. За. Оо, Боловжин хэн рүү мөн үү? За, хэн засах вэ? Хэн рүү гэж анги рүү. За, хэн засах вэ? За, хэн За, Болов гараад. Энэ хэн рүү яалаа? Хэн рүү? Буруу бичсэн юм. Юу гэж билээ? Ёруу ш. Ёруу. Тийш. Буруу бичсэн ш. Өө. За, энийг хэн тавих юм? За. За. Хэн авах? За, чи авах уу? За, энэ хараа. Энийг самбар дээр бичээд, надад самбар дээр бичээд, тэгээд үзээд ингээд буцаагаад тавь. За, тавь. За, тавь, тавь. За, байж үгүй. Чи нараа эхлээ энийг энд бич, самбар дээр бич. За. Болор чи бичээ. За. За, бичээ. За, энэ бичээ. Бичээр бичээч. За, одоо асуултыг тавиарай.